сургуулийн төсөл бол хамт өргөмөд төссөн хуулийн төслүүдэд хилцүүлэлт бэлтгэсэн талх ажлын хэсэгт танилцуулах. Засгийн газраас аялуулчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт 12 хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөмөд төссөн. Төслийн хилцэг хэсэг хилцүүлгийг нэгдсэн чуулганы 2022 оны 12 дугаар сарын 8-ны өдрийн өдрөгийг анхны хилцүүлэл бэлтгүүлэх эдийн засгийн банк орон шилжүүлсэн. Эдийн засгийн банк орон 2023 оны 4-р сарын 11-ны өдрийн хуралдаанд ажлын хэсэгт танилцуулгад илрэнгүй танилцуулсан. Тус хуралдаанаар аялуулчлалын тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн нэмэгдсэн өртгийн албан тоотрийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл бүрэн засгийн газраас санал ирүүлэх шаардлагатай гэж үзсэн тул хуулийн төслүүдийн хилцүүлгийг хойшлуулсан. Засгийн газрын хэрэглэх газрын даргаын 2023 оны 4-р сарын 14-ний өдөр тус хуулийн төсөлд олбогдуулан санал ирүүлсэн. Ажлын хэсэг аялуулчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлд олбогдуулан боломж төрөнд багслан 67 зарчим зүрхтэй санал, 3 найруулгын санал, хамт өргөн мэдүүлсэн хуулийн төсөлд олбогдуулан 23 зарчим зүрхтэй санал, нийт 93 зарчим зүрхтэй саналын томьёо бэлтгэн 5 өгөн тараасан болно. Аялуулчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн талаарх ажлын хэсэг бэлтгэсэн зарчим зүрхтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж 5 өгөн өсч байна. Баярлалаа.